За нөгөө нэг тэгс сондгоогийн чинь бүр ингээд цааштай бүр ингээд жилийн 365 хоногөөр үргэлжлүүлнэ гэдэг ийм гарчиг яваад байсан сүмэн үзэр даргаын зургтай. Тэгээ би яг нөө видеоны яг ярьсан болов уу гүн болов гэдэг нь мэдэхгүй учраас тэрийг нөө нэг шеэрж болцож чадахгүйсэн. Тэгээ би сая зэрэг имийн сайт шеэрлсэн байна. ТВ-с телевиз төгч төр өгсөн нэг ярьцлага дээр яран дээр яалтчгүй тэгж хэлсэн юм байна. Тэгээ энийг хамтдаа хэлээ гэсэн сонсөн. Хэмжээний даац бүр 3-4 дахин нэмэгдсэн гэж. Үнэ нэмэгдсэн. Хэрэг байгууламж цаа хүн амзын одоо хэмжээж гэсэн автомашин хэмжээж гэсэн бол 3-4 дахин нэмэгдсэн. Тэгээ энийг зохицуулахын тулд яахаар болохгүй бидний захиргааны шийдвэртэй арга хэмжээ тавна. Захиргааны шийдвэртэй арга хэмжээнд авна. Нэгэнт нэмэгдсэн машинууд дээр машины тоо нэмэгдсэн байл 3-4-5 дахингийн нэмэгдсэн. Тэгээ энийг шийдвэрлэхийн тулд захиргааны арга хэмжээ авна. Энэ захиргааны арга хэмжээ авснаар тэр шийдэгдэнэ гэж нэгдүгт бодоод байгаа шүү. Тэгм учраас цэцэг даргын захиргаа хэмжээр 7 өдрийн хугацаанд тахаар одоо нэг сондгоо явуулсан. Энэ цаашдаа иргэдийн хурлын чуулганы 9 сарын 7-нд оруулна. Бүх төвшөндөө явна гэж ойлгосон. Ер нь жилийн 4 өдрөлд одоо 360 хоног хэд хоног гэдэг хэдэн жилийн үед. Тэр хугацаанд бид нэр цэгцэртлээ энэ одоо тэгс сондгоо гэдэг асуулт. Цэгцэртлээ явна. Жилд нь одоо хэдэн хоног байдیں۔ Ер нь цаашдаа хэдэн жил байдیں۔ Энэ сүмэн үзэл даргын нэг педгэрн бас ингээл яг энэ дээр харагдчих. Ингээл юу ч бодохгүй ярьчдаг. Хэдэн зөвлөхүүд нь юм хэлдэг юм уу яадаг. Зүгээр яг энэ дээр зүгээр би юу яг сүмэн үзэл даргад өөрт нь хандж байгаа. Бас тэр хажууд нь зөвлөх юм өвлөх гэж хүмүүс байдсан бол тэрэнд нь хандж байгаа. Олон нийтэд харилцаалбан жигтэйгийн том юм байлээ бас тэрэнд нь хандж байгаа. Та нар бас нэг захын интернетээр ороод зүгээр хараад надад аргатай хилээд өгөөч ээ. Наад тэгш сондгоо гэдэг энэ зохицуултыг чинь дугаарынхын сүлийн оронгоор ингэж ялгаж хоёр хувааж байгаа тэгж оруулдгийг чинь бас орос орнод ашиглажсэн юм байна. Миний л оолсон мэдснээр хамгийн анх 1989 онд Мехико хотод энэ аргыг яг хэрэгжүүлсэн. Тэрнээс хойш нь Латин Америкийн орнууд, ингээ зүүн Азийн орнууд гээд манай урд хөрш хүртэл хэрэгжил үүсэн юм байна. Гэтэ урд хөрш нэг удаа хэрэгжсэн 2008 оны Бээжингийн Олимпиар нэг л удаа энэ аргыг хэрэгжүүлж тагж хэрэгжилж байгааг. Тэгээд тэр өмнө 1989 он гэдэг чи одоо бүр хизээ юм бэ тий. Тэгээд тэр орнууд юу гэж үздсэн бэ гэхээр дараа нь судалгаа хийсэн чинь тухайн үедээ бол төвчрэл яг тухайн хэрэгжилж явах явцтай бол багассан. Тэгсэн чинь ардталт нь ямар эффект үзүүлсэн бэ гэсэн чинь хүмүүс 2-3 дахь машины сонголт руу орж ирсэн. Эхлээд яг тэр нэг Мехико, тэр Латин Америкийн орнууд бас орнууд яаж анх энийг ингээд хэрэглэх болсон бэ гэхээр нэгдүгээр агарын бохирдол, хоёрдугаар тэн машины төвчрэл байсан юм байна. Машины одоо их машин хөдөлгөөнд оролцоод үндсэндээ бол агарын бохирдлоос сэргийлэ гэж үзэж байсан. Тухайн үед чинь бол одоогийнх шиг юм түлшийг ингээд олон дахин шүүдэг технологи байхгүй. Тийм учраас машиныхаа тоог зөрүүлэх замаар агарын бохирдлоос сэргийлэх гэж үтсэн юм байна л да. Тэгсэн чинь яасан гэсэн чинь энэ араасны эффектээр нэг судлаад үзсэн чинь үндсэндээ үр дүн бүр эсэргээрээ гарсан. Өөрөөр хэлбэл хүмүүс хувийн машинтай байхыг эрмэлзэх нүгөөсөө байсаар байсан. Тийм учраас хоёр дахь машины сонголтууд орж ирсэн. А хоёр дахь машины сонгохдоо хямдхан мэдээж хэрэг эхний машинаасаа бодвол хямдхан хуучин машин сонгож ирсэн. Ингээд юу нөгөө нэг агарын бохирдол байхгүй болох, юу нөгөө машины овоорлыг байхгүй болох бүр эсэргээрээ баларсан юм үр дүн гарсан. Тэгээд тэрнээс хойш энийг дахиж хэрэглээч юм бэл. Одоо Монгол улс бол хэрэглэж байгаа. Яг тэр Монгол улсын дарга нар хязгаарч юм судалдгуу. Монгол улсын дарга нарын зөвлөхүүд нь хязгаарч юм судалдгуу. Яг чи интернет ордгуу. Ийм хүмүүс үүд. Интернет орохоор яадгүй гэхээр өөрийнх нь даргын постн дор, өөрийнх нь даргын зургийн дор амжилт төсөй дарга яадаг гэдэг дансны дугаар чинь гоё байна гэх шиг имэйл юм хийдэг. Эсвэл өөрийнх нь даргаыг өмөрч троллуудтай хэрүүл хийдэг. Өөрийнх нь даргаыг шэйрэлдэг, имэйл ажил хийдэг. Интернетийг ингэж ашигладаг. Интернетийг хизээч хийж байгаа ажил, гаргаж байгаа шийдвэртээ ашиг тустайгаар ашиглах судалгааны арга хэрэгсэл болгож ашигладаггүй. Интернетийг зүгээр л олон нийтийн захим сүлжээнд яаж олон нийтийн дунд айтайхан нэр хүндтэй байх вэ гэдэгт л интернетийг ашигладаг. Тэгж интернетийг ашигладаг хүмүүсийг хэл мэдээллийн баг гэдэг нэрэтлэр ингээд байлгач. Тэгээ одоо энэ захиргааны арга хэмжээ аваад энэ нь ингээд төгжрлийнхаа асуудлыг бүрэн шийдтэл ингээд явна гэ ПД-гээ зөксөд гэсэн цараа нэг юм. Юу шийдэх гээд байгаа? Юу шийдэгдэх гээд байгаа? Гадагшаа зөвөр хүмүүсийн өмчөө хэрэглэх эрхтэн шууд ингэж халдах хэлбрээр бүр ирээдүйн баллах юм балан ажил хийж байгаа орон сумын үзэл дарга, сумын үзэл даргын зөвлөхүүдээ ядаж байж тээ те. Наад нэг байшин дотор байгаа авилгачд, шимэгчдтэйгээ эхлээд тэнцээтгээ.
Ядаж тендерээ зохион байгуулж чаддгүй шүү дээ. Айл эрт автобусны одоо парк шинжилэл хийнэ гэл. Одоо би бодиттой нэг жишээ мэднэ. 40 автобустай холбоотой. Би тэр өөрөөдөө ярьцлага хийж байхдаа бас ярьцлал энэ шиг татчихлаа байсан. 40 автобус худалдаж авъя гэд Улаанбаатар руу тендер зарласан. А тэр тендерт нь хамгийн бага үнэлгээтэй бөгөөд хамгийн чанартайг нь сонгох ёстой. Гэтэл хамгийн чанартай бөгөөд хамгийн бага үнэлгээтэйг нь санал болгосныг Жаргайхан гэсэн нэг компаниг оруулж ирээд ингээд нөгөө компани илүү чанар муутай, илүү үнэтэй ийм 40 автобус нийлүүлэхээр бол. Тэгээд нөгөө нэг компани оруулж ирэх ёстой тендерт ялаад худалдаа авах гэрээ байгуулад ингэсэн компани нь одоо үртэл автобусаа нийлүүлээгүй. Зүгээр л над шимэгчтэйгээ ажилласан байх газар таргаа. Яриад байгаа юм чинь хэрэгжүүлдэг наа шимэгчч нь хэрэгжүүлэхгүй байна. Нэг байшин дотор байна. Юу хаа хамаагүй хүмүүсийн машиныг их байна, бага байна, явуулахгүй бай. Зүгээр л нийтийн тээврийг сайжруулах гэдэг ба штэ. 420 тэрбум төгрөг төвжирлийг шийдэчихээ гэж төсөөлж өгч байгаа. Одоо нодлон баталж өгсөн төсвөр нь худалдаж авсан автобуснууд нь өнөөдөр орж ирээгүй. 11 сар багтаад орж ирнэ гэд хэвлэн мэдээлэх нь алдан зарлаа байж байгаа. Бая мөнгө нь байгаад юмаа худалдаж авч чаддаггүй. Яагаад чадахгүй вэ гэхээр манад мөнгө нь байна. Яг хилийн цаана хятад автобус нь байж байна. Гэхдээ тэгээ энэ хоёрыг ингээд тийш автобус чи хөлөрөө явуул ороод ирж. Заавал тэний компани оруулж ирнэ. Тэр компани нь хэний компани байх вэ гэдэг дээр бөө хэрүүл тэгэл уддаг. Нөгөө л нэг шимэгчт нь ажлыг удаач яадаг. Юу нэг гайгүй автобустай болчих вий гэдэг нь шүү дээ. Тэгэх юм бол автобус нь сууя. Би суудаг, автобусаар явдаг, ихтэй өвөлж чаддаг. Өвөл хөнгөн үедээ хүүтэн хүнтэй үедээ багтахын арга байхгүй. Юм өвчм зовлон тэг бүтэн бүтэн. Ярих юм байхгүй. Аргагүйтэй л хүмүүс автобус нь суудаг шүү дээ. Тэр байдлаас гарахын мөрөөдөл түүс байгаа шүү дээ. Машинтай байх нь. Нэгдүгээрт наа автобусаа худалдаж аваад авч чаддаг болчоод наад нэг байшинд байгаа шимэгчдтэйгээ эхлээд сумын газар таргаа ажиллах. Хоёрдугаарт энэ үедтэй машиныг ерөөсөө машин бол зардал юм а гэдгийг хэрэгж үзчихэж хүн ойлгодог. Бид нар ч үгээсээ бүр ингээд юмгүйгээс өссөн хүмүүс байхгүй юмгүйгээс өссөн. Тэ юмтай болохын түүс болсон. Заавал нэг өөр ингэсэн юмыг машиныг авч хэрэгжилж заавал үзнэ. Заавал үзнэ. Үзээд чи явж байгаа. Заавал би өөрийн машинтай болно гэж. Энэ шалтгаан нь зүгээр л өөрийн гэсэн өмчтэй байх гэсэн, өмчтэй байж үүсэх гэсэн хамгийн нэгдүгээр шалтгаан. Хоёрдугаарт тэгээ үдсчээд ягаад машинаа дахин хэрэглээ сайжруулад, оны сайжруулал яваад байгаа вэ гэхээр машинаас нь өөр духтаа намайг эндээс тэнд хүргэх унаа тээвэр төрөн санал болгож чадахгүй байна. Автобус чинь бас үнэхээр л яг үнэлэхэд манай автобус бол зүгээр хэцүү шүү. Одоо би бол нэрээ одоо автобусын төвж үзээгүү нэг явдггүй нэг хоёр машинтай хүмүүс нэг одоо тэг сондгоо үргэлжлүүл юмэр таа гүү шүү. Наа чиг уртаасаа ганц машинтай 7 хоногт нэг удаа явдггүй өдрөөр автобусанд сууж явдаг. Ялангуяа яагаад би автобусанд сууж явдаг? Яагаад таксидгүй гэхээр бид нар чинь ингээд байнгын өдөртл ингээд 4-5 газар очиж уулзалттай дий. Айгүй энэ тэнд очиж уулзалттай дий. Гадуур их явдаг ажилтай хүмүүс واخгүй да. Гэтэл нөгөө нэг зүгээр нэг гэрээсээ очиод нэг офст очиж суудаг. Тэр хоёрынхоо хооронд ингээд таксидтай явцдаг эсвэл бол ингээд аргалаад унаа машинтай явцдаг хүмүүс юу өсөртэй юм бэ ингээд автобусаар явхад амар байдаг мэдэг гэж юм яриад байгаа. Гэтэл өдөржингөө гадуур явдаг ажилтай хүмүүс байдаг юм аа. Тэр хүмүүс чинь ялчгүй тухта унаа хэрэгтэй байдаг юм аа. Үгүй бол таксидхаар 20-25 сая төгрөгөөр өдөрт нэг өдөрт 25 сая төгрөгөөр таксидсан бол тэргүүрээ бензиний хийгээд 7 хоног явъя л да. Тэрийг л илүүд үздэг байхгүй юу да. Тэм учраас над дугаараа хязгаарлалт мязгаарлалт чинь ингээд явах юм бол үргэлжлээд явах юм бол зүгээр л яаж машинаа өдр болгон унах вэ гэдэг аргыг л сөвөгчлөнө. Та нартай судалгаануудыг хараад үзээрэй. Байж л байлаа шүү дээ. Латин Америк орнууд гарсан жишээгээр байж л байгаа байхгүй. Ингээл хуурамч дугаарыг зах зээл үүсч эхэлдэг. Хуурамчаар хүмүүс ингэж аргалах арга савыг хайж эхэлдэг. Ингээл нөгөө ари хаалга авилах чинь ингээл үргэлжлээл ингээл явдаг гэл. Шинэдний интернетэр дүүрэн л байж байгаа байхгүй. Тэрийг ороод харах хэрэгтэй шүү дээ. Бас торгуулаа төлөвлөөс сурчихсан байх даргаа. Ядаж эхлээд хариуцлагагүй жолооснороос торгуулийн аваа сурчих. Аваа чадчих. Улсын хэмжээнд 4.5 сая ширхэг торгуул төлөгдөөгүй байна. Ох төлөгдөөгүй. 4.5 сая ширхэг торгуул. 2021 оны 4 сарын мэдээгэр шүү. Энэ одоо бүр нэмэгдсэн байна. Ягаад гэхээр хүмүүс мөнгөтэй болов. 63 мянган жолооч 10-аас дээш торгуультай байна.
63,000 ширхэг жолооч юм хариуцлагагүй байна. Танаа зам дээр чинь. Тэгээд ийм байжсэн чинь нэг pop posterчт нь гарч ирээд өршөөлийн хууль гэдэг юм батлаад хүмүүсийн хариуцлагаар popurtдаг. Хүмүүсийн хариуцлагыг устгаж popurtдаг. Нөгөө торгуул моргуул бүх юмийн одоо жолоочийн нөгөө нэг эрхийг хасцсан байсан 40,000 жолоочийн эрхийг нээгээл тэ дараа нь ингээд бүтэн ингээд торгуулаад төлөх ёстой хүмүүсийн 50% нь ингээд хасч масаал ингээд нэг заваарал. Тэгээ нөгөөдүүл нь шүү дээ торгуулаа төрөөр төлөвлөлдсөн. Шийтгэлээ төрөөр ингээд өршөөлөгдсөн. Тэгээ үргэлжлүүлэл ингээд явж байгаа. Нийт шүү дээ 2 сая 290,000 49 хүн нийтдээ 27 тэрбум 105 сая 695,000 төгрөгийн торгох шийтгэлийг биелүүлээгүй байна гэж. Улсын ерхий прокурорын газрын гаргасан мэдээлэл юм байна. Энийг ядаж төлөвл. Машин унах гэдэг бол зардал юм а гэдэг иргэдэд зүгээр ойлгох улс төрийн зориг гарга. Машин унах бол зардал. Тэгээд торгуулаа төлөхгүй бол торгуулаа төлдөггүй нийгмийнхээ наад захын дөрвийг биелүүлдэггүй энэ жолооч нартайгаа хариуцлага тооцоод машин барих эрхийг хэдэн жилэр хас. Тэгээд дараа нь эрхийг хасчаад дараа нь сэргээдэг тал дээр байдаг тэр арийн хаалга буюу наад нэг байрны дотор байгаа авилгачд, шимбэгчдтэйгээ л ерөөсөө ажиллаатгаа. Тэгээд нийтийн тээврээ сайжруулчих. Зүгээр нийтийн тээврээ сайжруулчих. Тэгээд хурдан явдаг болгох. Автобусаа ядаж худалдаж аваа сураатгах. Тэгчээ дараа нь захиргааны арга хэмжээ хэмжээ. Аа нэг алей нэг юм сумын засаг даргын хэмжээний юм бити яриад, багийн засаг даргын хэмжээний юм бити яриад. Айгүй амархан шүү дээ. Энийг л бод. За тэгээд наад тех сондгооч нь ямар гайтай үр төр дагуулд юм бэ гэдгийг тэр олон улс туршсан байна. Тэрийг наад багаараа судлуулад интернет нь үнгүй байт юм байгаа үстэ наад апсч. Тэгээ наа хэдэн одон зөвлөхүүдэд тэр зүгрүүнд ажилуулад өөрөө мэддгэн болвол наад тэрийг нь асуугаад ингээд. Асуул да наад хүмүүсээс асууж ижин амаа нэ гэж. Гэхдээ тэр тэргүй хүмүүс өөрийн унаатай явахыг л тухтай явахыг л хүснэ. Улаанбаатар чинь хүн алхахад хэцүү. Өвөлдөө цас халтргаан дийлдэггүй. Зунда бороо орохоор хүн явахын эцс байхгүй, зам нь усаар дүүрчдэг. А тэр ус нь арай гэж алга боллоо гэнгүүт битүү тоос шороо. Машина тавиад явахын арга байхгүй. Үнэхээр машингуунууд нь, машин авч чадахгүйнүүд нь л автобусаар явж байгаа шүү дээ. Тэрнээс нэх ингээл төгжрөхгүй тулд машина тавиад автобус суугаад байгаа нь байхгүй. А хэрвээ тийм хүмүүс бүр ингээд үнэхээр төгжрөхгүй тулд машина тавиад явъя гэж бол ганц л юм шаарч гэсэн автобусаа тухтай олгочих, хүртээмжтэй олгочих. Нийтийн тэврэл тухтай хүртээмжтэй л болгочих л да. Тэгээ замын чөлөөлөлд өгчих л. Тэгэх юм бол энэ била өдөрт ингээд 4-5 газар руу ингэж явахыг хүсэхгүй шүү дээ. Тэгээ одоо бол зүгээр ингээд өнөрөөдтэй тэргүй төгжрий. Угаасаа төгжрий. Бүр маргааш ингээд битүү машинтай болжсэн доор битүү авилгыг цэцгэлүүлжсэн доор хариуцлагагүй хүмүүсийг хариуцлагагүй жолооч нарыг бүр ингэж хөөргөжсэн доор бол зүгээр бүгдээрээ төгжрий. Тэгээ завгүй нугасаа тэгэл машина хаяал өөр арга боддог л байхгүй. А завтаа нь бол уурлаад төгжрэл явдаг л байхгүй. Хос машинтай хүмүүс бол тэгдэг ш. Төгжрэл явдаг ш. Өдрүүлгэн машинтай юм чи. Тэгэл уурлаад бийл төгжрээд энэ танараас болоод тэгэл дими бала юм яриа л. Тим хандлагатай. Йоо энэ төгжрлээ шийдэч гэдэг чи юуэсвэл би төгжрээд танараас болоод төгжрээд энэ би ажил амжихгүй наа гэдэг ш. Үгүйс бүгд л төгжрж байгаа. Бүгд төгжрээд төгөл. Тэгээ завгүйнууд нь цаг нартаа уралдгууд нь тэг цаг нартаага уралд тэр аргаа хол харин та нар нийтийн тээврийн сайжруулалт үг өөр бусад боломжуудыг нээгээд үг такси компаниудаа дэмж а бусд нь бол тэгээ завтаанууд нь тэгэл машин дотор уурлаа сигналтай тэгэл төгжргэлтэй хэнийг төгжрүүлэхгүй байхын тулд хэнд нь арга хэмжээ аваад байгаа юм бэ жоохон бодож ажилламаар байна шумын газар аврагаа багийнхан тэгэд хилээд өгөрөө наад хүмүүс жоохон интернет хэрэгтэй юм даа ашигла